За сайн бацхан үзэгчтэй асуудалтай асуудал нэвтрүүлэг маань эхлэж байна. Тэгэхээр за энэ удаагийн асуудалтай асуудал нэвтрүүлгээр хөндөж байгаа сэдэв маань за 1.5 тэрбумаар одоо Улаангом суманд битүү зах барих шаардлагатай юу гэсэн ийм сэдвийн дор нэвтрүүлгээ бэлтэж байна. Тэгэхээр энэхүү нэвтрүүлэгт анхаарлаа хандуулна. Баянчны компани зүгээс бас за гадаа зогсож олон жил зогссон хүмүүсийн эрүүл мэндийг бодож за дотор нь одоо стандартын бусч гэсэн за галгаатай нэг байранд оруулсан ийм мэдээллийг бид өхнөөс цацж байсан. Тэгэхээр яг одоо худалдаа эрхэлж байгаа за яг зах барилыг хэд гол ихсрүүлж болох хүмүүс нь ямар байр суурьтай байгаа талаараас нэвтрүүлгийг бас хөргөж байна. Тэгэхээр худалдаачдын хувьд за шин зах бариад бариад зогсвол бид өхөн түрээсээ төлөөд одоо зогсоход билээ. Одоо лангууд түрээслэгчд бол маш ихээр биднээс асууж ирж гэсэн ийм байр суурьтай байгаа юм а. Увс аймгийн худалдааны нэгдсэн төвлөрсөн төв болох зах нэг үе бодвол цэгцэрч худалдаачид дулаан тогтоо газар зогсголсон. 2013 онд улсын төсөөс 3 тэрбум төгрөг гаргана хувьд хуваалтаа увс аймагуудад битүү зах баригдсан. Увс аймагт баригдсан зах газар барилгын чанарыг нэлээд хил ам дагуулж тогтчуулт хийгцээр одоо харьцангуйн асуудал намжиж байна. Тэгвэл дахин шин битүү зах барих нь зүйтэйгүй юу гэдэг дээр эргэлзээ тэнэгэлзээтэй мэдээллүүд сошиалар цацагцаар байгаа юм. Шин битүү захыг Баянчны компани газар болох малын зах гэж ярьдаг газар дээр барихаар төлөвлөд байгаа юм а. Гэхдээ шин битүү захыг 1.5 тэрбумын өртөгтэйгээр бариулах бөгөөд 2018 онд орон нутгийн төсвөөс 300 саяыг суулган ажлаа эхлүүлэх юм а. Аймгийн удирдлагуудын зүгээс уг барилгыг хийж гүйцэтгэх компанид 2018 онд 300 саяг өгч үлдсэн төсвийг 2019 онд шийдвэрлэж өгөхөөр ярилцаад байгаа юм байна. Ингэснээр битүү зах баригдаж эхлэвэл 2018 онд багтаан ашиглалтанд оруулах юм. Манай аймгийн зах дээр хаанч харьяалалгүй өөрийн бор зүрхээр арилжаа намаар эхэлж амьдралаа залгуулж байгаа хүмүүс тунаалаа. Тэднийг жижиглэнгийн ихэн гурилынхан сүүнийхэн контейнерт худалдаачид гэж нэрлэдэг. Тэгвэл эдгээр хүмүүсийг нэвтрүүлгийнхээ хамгийн гол ихсрүүлжээ болголоо. Эдгээр худалдаачид хамгийн доод тал нь 12 жил зогсож худалдааны амь эрхэлсэн худалдаа гэж юу болох гадаа зогсохын гашуун зовлон насаараа амсаж ирсэн хүмүүс юм а. Тиймээс эдгээр худалдаачдын санал хүслийг сонссон юм. Худалдаачид ярихдаа зах барих шаардлагыг төр засгийн түвшинд уламжлаад биелээгүй бор зүрхээр амьдарч байгаа иргэнээ дэмжиж дулаан тоглог орчноор хангаж өгөхийг дуу нэгтэйгээр хүсэж байсан юм а. Мөн худалдаачдын зүгээс иргэдтэй аюулгүй хүнсээр үйлчлэх тал дээр анхаарч Увс аймгийн иргэдийн хүнсний аюулгүй байдлыг бодолцсон үзхийг хүсэж байсан юм а. Манай зах барих юм бол тэгэл уран штэ. Бид нар одоо эрүүл мэнд олон жилийн дээр зогссон. Хэдэн жил зогсож байна? Би одоо 10 бараг 20 жил зогсож байна дөө. Яг одоо энэ битүү захуудаас ашиглалтанд орсон шүү дээ. Энэ битүү зах за энд орох боломж байсан уу? Байсан тэгэл урч чадаагүй. Орныгийнхлаар бүх хүмүүс авчихсан та нарт юу байхгүй. Хэцүү байна. Эрүүл мэндийн хувьд нэл хэцүү байна нэр. Одоо дулаан байранд урмаар байна. Тухтай баймаар байна. Өвлийн 3 сард бол бид нар үнэнхээр хэцүү байна. Намайг хүмүүний өрөөд орж исэн хүмүүст өрөөсөн гэсэн зогсдог ихлээр одоо квитэн нойтонд энийг одоо биднэрт нэг дулаан байр гаргаж өгөх ямар арга тал байдсан болов те дээд мэддэг улсуудтан келж өгдөг арга байна уу. Би одоо энэ захтаа зогсоод 10 гэдэн жил зогсож байна. Энэ үрдэн битүү зах харагдсан. Тэгээ павлин би болж павлин авдаг гэдээ утсан чинь павлин байхгүй гэдээ өгөөгүй. Тий. Битүү шин зах харагдах юм бол юм урддаг. Эрүүл мэндэ бодно. Одоо бид чинь биш нам бигтлоо нас агцсан байна шүү дээ. Одоо эрүүл мэндэ бодно. Тэгээ шин зах харагдах юм бол бүр сайн байна. За шин зах байр бид нар ингээд хамруулсан бүгдийг ингэж хамруулсан тэм шин зах бариад өгөх юм бол бид нар уран шүү дээ. Одоо эрүүл мэндэ бодмоор байна бид нар. Бид нар одоо энэ захтуул ер нь одоо жишээ нь ингээд моолк ч юм уу одоо янз бүрийн юм гарна штэ. Тэгвэл бид нар ямар ч харьяал байхгүй. Бид нар энэ хэдэн лангуу байж даадаг татвар авд юм уу нэг энэ газар ашигласан татвар гээд ирэл татвар авч яана. Энэ ингээд яаша татвар авч яана. Бас хүнд чинь бас гашуу зовлон таарна штэ. Жаргал зовлон таарна. Тэр үед энэ татвар авч байгаа хүмүүс чинь бас нэг та нарын ихтийн билээгээд бид нар ирээд бас нэг юм дурлцуулж болно штэ. Ер нь тийм юу яахгүй хамаарал гэдэг юм уу юу ч гэж битүү зах барьж өгөх юм бол бид нар нэгдсэн журмаар ингээд одоо бид нар төрөлжүүлэл ингээд оруулах юм бол бид нар уран шүү дээ. Тийм тоглог юмд орох юм бол бүр сайхан боломжтой устай тэгээ цэвэрхэн дулаахан тэр орчинд байх юм бол 8 ачид гэсэн чи өөрийн эрүүл мэндэд ч гэсэн зүгээр худалдан авагч гэсэн худалдан авагчид ч гэсэн дулаахан билээхэн газраас бүх юм зэрэг нэг зэрэг газраас авчихна гэдэг чинь их тоглог гоё юм байна. Тэр боломжтой юм байна. Тийм баригдаасаа гэж хүсэж штт. Бид нар ч бас их тухтай газар өчнөө олон жил гадаа зогслоо штт. Тэгээ одоо нэг иймэрхүү юмд ороод
байж зарим хүмүүс бас мэдхгүй. Байвал тэрэн шиг сайхан юм аа. Энд чинь бас яг стандарт биш шүү дээ. Одоо мэрэгжлийн хяналт бол байнгын гэрэл мэрэл болохгүй байна, тийм болохгүй байна. Бид нар эмч таашаал үзүүлэхэд л эрүүл юм бараг байхгүй шүү дээ. Нууцгүй ярих тийм ээ. Тийм лээ. Яс гоё барих юм бол улмал хүмүүс ирнэ урагшаал тэрнөрөө урахыг л хандаж та. Даарч хөрөхөөс хин ч гэсэн зүрхшээ гэдээ урж чадахгүй. Энэ байрыг засварлаад оруулж явахд бол зарим хүмүүс нь бас орох боломжгүй бас багтаамжгүй хүрэлцдэггүй суглаа моглоо татуулсан гэсэн юм асуудал гарсан. Тэгээ суглаагаар орсон. Хэдэн жил зогсож байна? Би бол 30 жил бараг болж байгаа. Би нэрвэл минь дулаал тэгэл ирэн тэр бараа таварын культэлт мөлөл өнгөцс эзэмж ирэн тааруу байдаг штэ тэр одоо ингээд орохтол ирэн маш гайгүй. Тэгэхээр бид нарт бас сайн л шүү. Тэр заскаас нь дэмжиад одоо бид нар ч олон жил зогсож байгаа улсуудад гадаа зогсоод энэ дурж ирсэн энэ чинь бас ер нь яг зориултын биш болохоор бас амаргүй. Та нар бас мэдчихэл байгаа. Ер нь энэ бизнес хийж байгаа хүмүүсийн жижиг бид нар ч одоо жижиглэнгээр буйнаас навч гэж жижиглэнгээр явж байгаа шүү дээ. Амьдралтаа болгоод. Тэгэл ер нь тухта боломжийн төр засгийн дэмжиад бариад өгвөл ер нь сайн л байна. Чагшир лангуу хэр хайж байна. Одоо яг энэ хутлаашд ороод захтуу дүүрэхгүй шүү дээ тийм ээ шинээр өргөцсөн. Тийм шүү дээ. Тэгээд лангуу бол манай удирдлагууд ярьжлаа зүгээр энийг л ингээд энэ жоохон юмыг тогшуулаад ороход бол танаа юун түрээслээ лангууд павильон юм байна уу гэж зөндөл явж байгаа гэж хэлчихлээ. Тэгэхээр бас хүмүүс бол тэр орох боломжтой гэж бодож байгаа. Ягаад гэвэл энэ чинь манай зах чинь төвлөрсөн мах сүв бүх юм эндэ байдаг ногоо тийм учраас энэ зах бол би бол энэ төр зах барил боломжтой л гэж бодож байна. Бид нар тэр бүтэн захт дуртай байгаа шүү дээ бидний эрүүл мэнд өгөөд яг альбаа юм дээр нь ашигтай талтай тэгээд бүтэн зах бариасаа л гэж бид хүсэж байгаа ганц юм тэр шүү дээ бид нар. Хэдэн жил зогсож байна? Би яг одоо энэ зах дээр 14 жил зогсож байна. Тийм битүү зах барныг үл битэн баярлалаа шүү дээ. Одоо бид нар чинь тэтгэврт гарцсан оюутан сурах гэсэн яг амьдрах гэж байгаа л усуд байгаа шүү дээ. Одоо энд чинь би 20 хэдэн жил зогсож байна. Ингээл зогсоод байгаа. Тэгэл яг 12 сар болчихлоор за квитнийг яаж давах вэ? Нэг 2 3 сар 4 сар даваад авчихлаар зунд туудгүй. Нөгөө үйл даарч байгаагаа бид нар мартаал тэгэл нөгөө зуны байдалд нураал ингээл амьдраа явчихдаг шүү дээ. Бас бид нар ч одоо ингээд нас агцсан хүмүүс чинь дулаан байранд бас нэг цэвэрхэн хувцастай күнтэй хайрцах чадвартай ингээл бандгар ингээл хувц хүнэртэйгээ л ингээд зогсоод байна. Бас нэг цэвэрхэн байдалд ороо зогсчих юм бол худалд нь авч хүртэл даарахгүй урж ирээд саснаа наваал гар явчихдаг шүү дээ. Зах барилыг мах сүв контейнертай худалдаачид Баянжинэ компанид хариалагддаг. Тэгвэл тус компани зүгээс олон жил гадаа хөхөр зогсон худалдаачдынхаа эрүүл мэнд мөн хүнсний аюулгүй байдлыг анхаарч сүүлийн 3 жил газар дээрээ шин зах барих хүсэлтийг тавьж байгаач биелэлээ олохгүй өдөө хүрсэн юм. Хэрвээ энэ ажил биелэлээ олбол худалдаачид захын эзэдийн зүгээс маргааны үүсдэг асуудал бол яа харахгүй түрээсээ асуудал. Хэрвээ энэ зах баригдлаа гэхэд худалдаачид зах зээлийн ханшаар түрээсээ төлж чадах уу? Компани зүгээс худалдаачтай уян хатан хандж чадах уу гэдэг асуулт уран гарч иж байна. Зах барилыг түрээсээ төлөөд одоо яг орох чадaltaй хүмүүс ирэх хэр байна те? Байлгүй явах те энэ одоо бидний гадаа өгч байгаа юм аа л одоо дутны өгөөл зогссон шүү дээ. Эрүүл мэндийн бодаал Бид нарт бол 90 мянга болж байгаа. Одоо дарахт бид нар ч бас хэцүү байсан шүү дээ. Зах барилыг түрээсээ хувьд ингэжлэн төгрөгөөр гаргал. Түрээсээ хувьд бол яг л одоо нийт улаан гүнд тогсон жишг ба шүү дээ. Метр квадрат нь 100000 төгрөг. А яг хөө хэрвээ миний бодол манай компани баримталж байгаа шиг бодлогоор бол хэрвээ өвлийн тохиолдолд халаалттай үед 100000 төгрөг. А зуны тохиолдолд бас бууруулах юм бол боломж байна. Энэ талаа бид судалж байгаа. Зуны тохиолдолд бас нэг 7-8 төгрөг болгох юм. Улирлын шин чанартайгаар ингэж хэлбэлжүүлэх юм бол ямар ч тохиолдолд төр алдагдлалд орно гэсэн тийм тооцоо байхгүй болж харагдаад байгаа юм л да. Энэ битүү зах баригдлаа гэхэд одоо гадаа зогсож байгаа худалдаачид ороход бэлэн гэдгээ хэлсэн. Улсын өвч төчнөө хөрөнгөөр барьсан зах төсөвтөө таарсан тохиолдолтой байх ёстой. Худалдаачдын зүгээс ч төрөлжүүлж англи ялгаж оруулах хэрэгтэй гэдгийг энэхүү нэвтрүүлгээр дамжуулан уламжилж байсан юм а. Тэгээд бидний бас их хэцүү жижиг бараа дандаа жижиглэн учраас бас нэг ийм том бараа нар яваад орчих боломж байдгүй. Захыг эргэж дандаа захын үед юу эргэж зогсож амьдэрдэг бид нар. Зах одоо яг баригдлаа гэхэд одоо ийм жижиг лангууч гаргаж өгдөг юм уу тийм ээ? Яг барьж байгаа хүмүүсийн төвшөнд одоо ямар шаардлагыг бас биелүүлэх нь зүйтэй юм бол зах баригдлаа гэж бодоход жижиглэнх нь нэг талд зогсоо, оймсынх нь нэг талд гिचх юм бол бид нар чөлөөтэй яваад орно.
Тэгэхгүй зүгээр энд нэг жижиг бараа, тэн нэг өмс, энд нэг хувцас, бэлэг хувцас ингээ байх юм бол бидний жижиг бараа харах юм байгаа ч юм уу, үгүй ч юм уу бас. Күйтэнд одоо бидний ингээд зогсож байгаа хүмүүсийн жижиглэнгийг бүгдийг яг нэг жиг зогсоол болж байна л гэж бодож байна. Тэгэхгүй бол бид нэр чинь кино дунд уруулаа зогсааж хөл бид хэдээс чинь кенч юу ч авахгүй ш. Бидэн дандаа энэ урдаас буйн чавдаг буйныг хүмүүс байхгүй юу? Одоо зах барилаа гэх тийм ээ энэ жижиглэнгийн хүмүүсийн зүгээс бол за бидний нэг одоо тасагч болгооч юм уу тийм ээ яг төрөлжүүлж өгөө гэсэн юм байр суурьтай шүү дээ. Таны Бид бүгд төрөлжлөхөр урдаг цугаараа нь урна гэж бодож ил ань дулаан газар дурах юм гэж бигтараа бивэндэг биднэд. Жижиглэнгийг бүгдийг яг нэг жиг зогсоол болж байна л гэж бодож байна. Тэгэхгүй бол бид нэр чинь кино дунд уруулаа зогсааж хөл бид хэдээс чинь кенч юу ч авахгүй ш. Бидэн дандаа энэ урдаас буйн чавдаг буйныг хүмүүс байхгүй юу? тэгвэл тус захыг тус бүрээр нь төрөлжүүлэн 4 хэсэг танхим барихаар төлөвлөсөн байна. Ямар нэг үзэсгэлэн уралдаа зохион байгуулахдаа спортын ордонд л болдог. Тэгвэл шин захад янз бүрийн үзэсгэлэн уралдаа зохион байгуулах танхимыг хүртэл гаргахаар төлөвлөжээ. Худалдаачдын хувьд ганц шаардлага тавьж байна л да. За жижиглэнгийн одоо гадаа зогсож байгаа хүмүүс байна. Сүүнийхэн байна. За энэ бидрийг бол яг тасаг тасгаар нь төрөлжүүлээд өгвөл бид нар бол дургуйцах юм алга орно. Ерөнхийдөө нэг нийтлэг юм байна л да. Хөдөө аж ахуйн гаралтай жишээлбэл ногоо, сүү цагааны дэ, жимсг нь мах гэдэг нь нэг зааланд ороод нөгөө жижиглэн эдгээр нэг зааланд ороод ерөнхийдөө үндсэндээ манай төсөл маань 4 үндсэн корпустайгаар баригдахад төсөл гаргасан юм байна. Зураг нь. Тэгээд яг хуу нэгдүгээр зааландаа мах сүү хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн, хоёрдугаар зааландаа жижиглэнгийнх нь тэгээд мөний төвийнх нь орчин, дээдлийн нэг заал нэг корпус болохоор аймаг орон нутгаас зохион байгуулж байгаа үжигсэн худалдаа одоо тоолстаж гадаадын 8 ачид бизнесмэнүүд тэднэрт зориулж одоо нэг талбайгаа ачлах зорилгоор тийм төлөвлөгөө зохиож төсөв гаргасан байна. Битүү зах баригдсанаар 150 ажлын байр гарна гэсэн тооцоо гаргасан байна. Одоогоор зах дээр гадна худалдаа эрхэлж байгаа худалдаачид зөв хөрөхгүй. Тэгвэл энэ зах баригдахад лангуу түрээслэгчид олдох уу бас балгас болоод үлдэх юм шиг байгаа гэсэн хүмүүсийн ардлага явж байна. Энэ талаар худалдаа эрхлэгчид болоод Баянжны компани удирдлагаас тодруулахад битүү зах баригдлаа гэхэд нэлээд ажлын байр гарна шүү дээ тийм ээ. Нэлээд лангуу гарна. Яг тэр одоо битүү зах дүүрэх хэсэг нь бас тодорхойгүй байна л да. Яг дүүрэх болов таны хувьд 8-ачны хувьд бас энэ дэр ямар байр? Дүүрнэ. Хүмүүс зөндөл асуудаг шүү дээ. Энэ зах дээр ингээд зогсоод ажил төрөл явуулах гэхээр ингээд лангуугүй болоо болохгүй байна. Та нар энэ дээр ирээд лангуу өгч гэж байна. Бид нар энд ганцхан энэс өөр ямар юм яах вэ биднэрт мэддэг юм дээ юм чинь. Энэ худалдаачд ороод зах дүүрэхгүй шүү дээ тийм ээ шинээр өргөцсөн. Тийм шүү дээ. Тэгээд лангуу бол манай удирдлагууд ярьжлаа зөвөр энийг л ингээд энэ жоохон юмыг тогшуулаад ороход бол танаа юун түрээслээ лангууд павильон юм байна уу гэж зөндөл явж байгаа гэж хэлчихлээ. Тэгэхээр бас хүмүүс бол тэр орох боломжтой гэж бодож байгаа. Ягаад гэвэл энэ чинь манай зах чинь төвлөрсөн мах сүү бүх юм эндэ байдаг ногоо. Тийм учраас энэ зах бол би бол энэ төр зах барил боломжтой л гэж бодож байна. Энэ бэлдэж өгсөн зааланд нийт гадаа байсан түрээслэгчдээс бол бас нэлээд хүн үлдсэн. Амжихгүй багтахгүйгээр тэгээд багтахгүй хүмүүсээ одоо хамруулалт танаар амарчгаа одоо гадаа зогсох юм одоо нэг хэсэг гадаа нэг хэсэг дотоо байх юм боломжгүй болчиход тэр хүмүүс бол амарсан зарим хүмүүс бол одоо амарсан хүнийхээ оронд ч зогсож байгаа хүмүүс байгаа шүү дээ ээлжилж гаднаас ирсэн захиалгыг өдөр авах юм боломжгүй байсан тэрнээс бүр хоорондоо маргалдаад газараа булаасалтаад цагдаас сүйх цагдаа магдаа дуудаж ирэх зогсуулсан шүү дээ бид нар ийм хөхөнд асуудал. 3-дугаар түрээ шин зах баригдсан тохиолдолд одоо үндсэндээ яг манай энэ зах дээр үйл ажиллагаа явуулж байгаа нийт 8 штэ баг 70% шаардлагагүй газар л зогсож гадаа хөвтөнтэй бүгдээр ормоор байна. Тэгэхээр дээрээс нэмж авах боломж. Ерөнхийдөө шин зах баригдсанаар шинээр ажлын байр 150-аас орчим ажлын байр нэмэгдэх боломж байгаа. Тэгэхээр би судалгаа хийж үтсэн юм байна. Энэхүү худалдаа эрхлэгчдийн зүгээс битүү зах баригдаасаа гэсэн чин хүсэлтэй байгаа юм а. Монгол Орос визгүй зорчлог болсонтой холбоотойгоор сүүлийн 1 жил туваачууд олноор орж ирж тэр хэрээр худалдаа 8 өргөцсөөр байна. Боршо бомбдаар сардал гэхэд 4740 гадаад иргэн зорчиж 27.6 сая рубль буюу 1.1 тэрбум төгрөгийг эргэлдүүлдэг гэсэн статистик судалгаа гарчээ. Үүнээс Увс аймагт худалдаа 8 цэцгэлэн хөгжиж байгаа нь харагдаж байна. Овоож оцоод л үйлдвэр барьж бүх иргэдэд ажлын байраар хангаж чадахгүй юм а гэхэд ядаж хуваараа 8 эрхэлж бор зүрхээр
амьдралын амьдрал авч иргэдэд дэмжих хэрэгтэй маа. Хамгийн гол нь улсын төсвийн мөнгийг салхинд хийсгэхгүй төсөв өөртөгтэй тааруулсан чанартай бүтээн байгуулалтыг хийж олон хүнийг ажлын байраар хангах хэрэгтэй болов. Үзэгчид та бүхэн энэхүү нэвтрүүлгээс мэрэгэн оюундаа нэгийг тунгаан асуудалтай асуудал нэвтрүүлгийн хариултыг олох үзье.